Сайн бацхан өрхөн үзэгчтэй. Онцгой төлөөрхөн газраас бэлтгэв хүргэдэг. Онцгой дуудлага нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Онцгой байдлын албанд иргэдээс ирсэн дуудлага бүхэн онцгой байдаг. Дуудлага бүрийн цаана Монгол хүн таны амьдрал, амьдрах хөдөл мөрөөдөл бий. Хувь хүний буруутай үйл ажиллагаа болон иргэдийн санамсар болгоомжгүй байдал Болцгүй аюул ослын үед өөрийгөө болон бусдыг авраа хамгаалах мэдлэгүүгээс болж иргэд аливаа аюул ослолд өртгөн их байна. Болцгүй аюул ослоос өөрийгөө болон бусдыг авраа хамгаалах мэдлэг дадлыг эзэмшүүлэхэд чиглэсэн томоохон сургалтын төвүүд гадаад улс орнуудад олон байдаг. За тэгвэл Монгол улс олон улсын жишиг стандартт нийцсэн иргэдийг гамшигаас хамгаалах сургалт арга зүйн төвтэй болоод удаагүй байна. Нийслэлийн онцгой хуулийн газрын харьяа гамшигаас хамгаалах сургалт арга зүйн төв нь нийслэлийн хөрөнгө оруулалтаар 4.1 тэрбум төгрөгийн төсөвт өртөгтэйгээр баригдаж 2016 онд үйл ажиллагаагаа эхлүүлсэн. Та энэ төвд очиж сургалтанд хамрагдсанаар газар хөдлөлтийн чичирхийллийг биеэр мэдэрч, гал төмөр үед утаат орчинд ам биеэ хэрхэн хамгаалах мэдлэг дадлыг эзэмшгээс гадна тусламж хэрэгтэй байгаа хэн нэгэнд эмнэлгийн анхны тусламж үзүүлж сурах, саад бартаг давж туулах, ханан давирах дадлах хийх 3D кино театрт гамшиг ослын болон аюул ослоос урчин сэргийлэх сургалтын кино үзэх зэргээр болцгүй аюул ослын үед өөрийгөө болон бусдыг авраа хамгаалах сургалт татлагад хамрагдах боломжтой юм а. Тухайлбал газар хөдлөлтийн танхимд 8 балын чичирхийллийг биеэр мэдрэх боломжтой бөгөөд тус танхимыг хятадын Сичуан мужийн жишгээр тоноглон орчин үеийн техник хэрэгслийг суурилсан байна. За манай энэ газар хөдлөлтийн танхим нь 12 метр квадрат талбайтай айлын гал тогооны тоноглогдсон. За энэ дээр бид нар одоо яг хэрэг 2008 онд бүгдэн хятад ард улс Сичуанд одоо газар үзсэн. Яг одоо тэрнгээр одоо хятадын одоо тухайн мэрэгчтэй бодлыг танхимыг одоо барьсан. А энэ нь яг хэрэг манайд одоо 4-8 балын одоо чичиргээ хүний одоо энэ дээр одоо чичиргээ дөрвөлтийг одоо үзүүлнэ. Ийм танхим байна. Нэг ээлжиндээ 150-200 хүнд сургалт зохион явуулах хүчин чадалтай Монгол улсын хэмжээнд анхны гамшигаас хамгаалах сургалтын төв юм а. Эмнэлгийн анхны тусламж үзүүлэх сургалтын танхимд иргэд бит үзүүлэнгүүд дээр хиймэл амьсгал хийх, судас булчин тарай хийх, ил далд шарах боох, цус алдалт зогсоох, хугарсан мултарсан үе мөчөнд чиг тавьж боох зэрэг энгийн үйдэж амьдрал зайшгүй хэрэг болохоор дадал эзэмшдгээрээ онцлог юм а. Надад хамгийн их таалагдсан юу гэхээр энэ газар хөдлөлтийн хичээл хамгийн их таалагдлаа. Яг тэгэхээр энэ яг бодчулсан сайхан хичээл байлаа гэж бодож байна. Би олон зүйлийг сурж авсан. Хэрвээ намайг гэртэ ганцаараа гал гарах юм бол энд байгаа багш нарыг зааж өгснөөр би бүгдийг зөв аргаар нь хийнэ. За мөн гамшигаас хамаарах сургалт арга зүйн төв нь бага насны хүүхдүүдэд явуулын автомашинаар сургалтыг зохион байгуулж байна. За энэхүү автомашинаар утаат орчинд дадлах хийх, газар хөдлөлийн чичирхийллийг мэдрүүлэх, гал гарсан үед хэрхэн унтраах талаар дадлах сургалтыг явуулдаг. За өнөөдрийн байдлаар 2000 гаруй хүүхдийг гамшигаас хамгаалах сургалт дадлагад хамруулжээ. Энэ танхим маань утаат орчны танхим байж байгаа. Хүүхдүүд маань энүүгээр авираад хоёр жиг үртэ зүүн тийшээ явуул газар хөдлөлтөд чичигээ мэддэг танхим өөрөө байгаа. Ийшээ явснаар хоёр давхарлоо галтгааны өрөөнд орно. Галтгааны өрөөнд доо маа гал унтраах анхны мэдтгөөний хичээлүүд явагдаж байгаа. Таны гэрт, ажил дээр автомашинттай нь гал унтраагуур би юу? Гал үүсвэрлэн гарч ирэх үед гал унтраах анхан шатны багаж хэрэгслийг зөв ашиглаж галыг бүрэн унтраах, за сурах нь өөрийн болон бусдын аюулгүй байдлыг хангах, цаашлаад эрүүл мэнд, амь насаа аварга хамгаалахад тустай. Тиймээс бид энэ удаад гал унтраагуурыг хэрхэн зөв сонгох, түүнийг хэрхэн зөв ашиглах талаар анхан шатны зааварчилгаа зөвлөмж хүргэж байна. Бидний өдөр тутам за бидний гадар дотор явж байхад бол галын хороо зөндөө тааралддаг тийм ээ. За галын хормонд тааралдахдаа бид нар бол тэдэ чинээ үнийг анзаардаг.
галын хор маань өөрийнхөө даралтны хэмжээг тийм ээ ашиглах бүрэн бүтэн байдлаа энхүү жижигэн шилэн сонхороо харуулж илтгэж байдаг байх нэ. Гурван өнгийн заагур байгаа. За цагны зөвшөөр төмөр зөв энхүү гурван өнгийн аль нэг дээр заавал заадаг. За тэгэхээр мэдээж замын хөдөлгөөний гэрлэн дохионы гурван өнг гуруула өөр өөрийн утга санааг илэрхийлдэг. Улаан байвал зогс гэдэг бол галын хорн дээр за энэ хор маань ашиглаж болохгүй байгааг заадаг. За ногоон гэрэл маань хөдөлгөөнийг эхэл яв хөдөлгөөн үйлд гэдгийг заадаг. Үүн дээр болов галын хор маань бүрэн бүтэн байх нэ. 100% бүрэн бүтэн учраас үүнийг ашиглаж болно гэдгийг заадаг байх нь. За шар дээр галын хор маань дундарсан дунд байна. Тагтарсан байна тийм ээ. За лац нь хөдөлсөн байна. Гих зэргийн анхааруулах сэрэмжлүүлгийг энхүү жижигхэн шилэн цонх маань заадаг байдаг юм аа. За тэгэхээр галын хорыг ашиглахад үндсэн ганцхан төгжээ заагур байдаг. За энэ бол үндсэн галын хорны зүв. За энэ маань өөрөө анх шинээр худалдаад авахад өөрийнхөө шин гэсэн за ямар нэгэн байдлаар бүрэн бүтэн гэснээ илтгэсэн лацтай байдаг баг. За энэ зүг татаж авснаар лацны утас тасарч энэхүү галын хорыг ашиглахад бэлэн болдог байх нэ. За үүнийг гох за буюу бариул. За энэхүү галын хорыг ашиглахад үндсэндээ гарын баруун гарын 5-3 тавуула оролцдог. За эрхэн уруу дээрээ 4-3 доороос дэмжих маягаар бүрэн атгсан байдлаар. За ингэж галын хорыг барьж бэлтгэдэг бахна. За мэдээж шатж байгаа зүйл буюу шатж байгаа голомт руугаа энхүү хушууг харуулдаг бахна. За энэ хушууг харуулаад баруун гарын 5 уруу оролцоод доороос нь түшээд хөдөлгөөн тойрлаар галын хорыг ашигладаг байна. За усан гал унтраагур гэсэн томьёолол дээр бол энэ маань гал унтраах автомашинд 4, 8, 10 тонноор суурилагдсан байдаг байх нэ. Эрчим хүч шиг хязгаарлалтсан үед бол ус хөөс гал унтраагурыг ашиглаж болно. За тэгэхээр мэдээж эрэг эрчим хүчтэй үед бол хориглоно гэсэн заалтыг зааж өгдөг. За хуурай нутаг гал унтраагур энэ бол нийтлэг хор. За нөгөө манай ажил дээр, танай ажил дээр, танаа сургууль дээр, хүүхдийн цэцэрлэг дээр байгаа галын хор бол энхүү хор. За ер нь бол үүнийг шалгарсан хор гэж хэлж болно. Орон дулаан цаг ирж сургууль цэцэрлэгийн амралт эхэлж байна. Харин эцэг эхчүүдийн хувьд зуны амралт нь хараахан эхлэгүү байгаа энэ үед хүүхэд багчууд маань эцэгхийн хараалтаас хол аливаа аюул осол төртх нь их байдаг гэдгийг мэргэжлийн байгууллагуудаас анхааруулж байна. Цахилгаан хэрэгслийг ашиглаагүй үедээ бүрэн гүйцэтгэлээс нь салгах хэрэгтэй. За мөн одоо аргалзах өнгөөр бүх хүүхдүүдээ гэрт нь битээ сажилж орхиоч. За бага насны хүүхд чинь одоо цонх тагтаараа өндрөөс унах аюулд өртөгдөж болцшгүй байдаг. Гар утасныг одоо цэнгэлж дуусчаад тэжээлээс нь салахгүй орхицсан байдаг тийм. Энэ дээр одоо насны дөрөвгөө бага насны хүүхдүүд очиад тэрийг оролдох, амандаа өнхөх тийм ээ. Тэгээ цахилгаан таван цохих аюултай. За 7-ны үйлрэл эхэлж байгаатай холбоотойд бас хүчтэй салхи шуурах үеийг гарах. За аян цахилгаан болох гэдэг энэ нөхцөл байдлуудад бас бага насны хүүхдүүд залуучууд маань өртөж амьсаа алдах ийм эрсдэлтэй нөхцөл байдлууд үүсдэгэ. Тэгэхээр энэ дээр эцэг эхчүүд маань цаашдаа анхаарал одоо зөвлөгөө хүүхдүүдэд сайн өгч явах хэрэгтэй. Эцэг эхчүүд та бүхэн үр хүүхдээ тавь хараа хяналтаа сайжруулж бага насны хүүхдийг харгалзах хөнгүүгээр гэрт нь цоожилж үлдээхгүй байх, пишин зуухны гал халуун тоогоо түлэгдэхээс сэргийлэх, гэр орны галын аюулгүй байдлыг хангах, гэмтэлтэй цахилгаан хэрэгслийг хэрэглэхгүй байх, лаа шүдэнц, гал асаагуур зэрэг гал гарах хэрэгслийг бүрдүүлэх зүйлсийг хүүхдээс хол байрлуулах, цонх тагтруу авирч гарах, өнрөөс унахаас сэргийлэн аюулгүй байдлыг нь хангаж, хүүхдийг тохиолдож болзошгүй аюул осол дүртгөөс уршин сэргийлэхийг эцэг эхчүүдтэй анхааруулж байна. Онцгой байдлын албанд иргэдээс ирсэн дуудлага бүхэн онцгой байдаг. Дуудлага бүрийн цаана Монгол хүн таны амьдрал, амьдрах хөдөл мөрөөдөл бий. Оны 5-р сарын 29-ний өглөө нийслэлийн онцгой байдлын газарт сонгон хайрхан дүүрийн 13-р хороо 8-р байрны дээвэр дээрээс хүн унах гэж байна гэсэн дуудлага ирсэн байна. Дуудлагын дагуу нийслэлийн аврах 105-р ангийн 5-р бүлгийн Отхон Баяр ахлагчтай ээлжийн бүрэлдэхүүн очиход согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэгэлсэн 24 настай иргэн ис амиа хорлохыг завдан 9 давхар байшингийн дээрээс үсрэх гэж байжээ. Аврагчид шуурхай ажлын 9 давхрын айлын цонхоор дээш гарч уг иргэний амь насыг авран хамгаалж цагдаагийн байгууллагад хүлээлгөө өгсөн юм а. За 29-ний өглөөний 7 цаг 24 минутад манай ангид өндрөөс хүн унах гэж байна гэсэн тийм
тохиолдсон мэдээ. Энэ дагуу манай бүлэг 734 минутанд тус аяган дээр очиход 9 давхрын дээвэр дээр 25 орчим насны залуу гарсан зогссон байсан. Одоо ерөөсөө дээвэр дээрээс бол бид усыг ойртохгүй байгаа нь тодорхой болсон. Тэгээд бид сэтгэл зүйн ярилцлага хийгээд зөрүүнийг одоо баг 40-50 минут ягаад хүчрээгүй. Энэ байдал улам л хурцтан бол болох шинжтэй болсон. Энэ үед манай бүлгийн дараа Отгон Баяр шийдвэр гаргаад манай ахлахлагч Батэг ад багчийг 9 давхрын доод балкон стейшн авирсан. Яг энэ үед бол миний гүйлгэх хөрөг бол ерөөсөө тэр хүнийг ерөөсөө хөдлөхгүй сэтгэл зүйн тайван байлгаж явах, анхаарлын сарниулж явах тийм л ордлого их үүрэгтэйсэн. 2017 он гарсаар өндрөөс өсөрч амиа хорлохыг завдсан нийт 16 дуудлага ирсний 13 том хүн 3 бага насны хүүхэд байгаамаа. Мөн бага насны хүүхдийн гертэн цоошлын харгалзах хөнгүйгээр үлдээснээс хүүхдүүд цонх тактруу авирч гарах улмаар цонхоор унах аюултай эрсдэл гаргадгаа гэдгийг аврагчид ярьж байна. Он гарсаар цонхоор унах гэж байсан 3 хүүхдийг аврагчид авран эцэг эхэд нь хүлээлгэн өгчээ. За 2017 оны 6 дугаар сарын 2-ны өдрийн байдлаар онгарсаар улсын хэмжээнд 76 удаагийн ой хэрийн гал төмөр гарч урьдчилсан байдлаар 66 мянган га талбай төмөрт өртөд байна. Өнөөдрийн байдлаар Сэлэнг аймгийн Ерөө, Төв аймгийн Эрдэнэ, Сүвсгэл аймгийн Цагаан Үр, Булган аймгийн Хотог Өндөр, Төв аймгийн Мөнгөн Морьдсан мөн гарсан төмөрийг бүрэн унтраахаар төмөрийн голомтод онцгой байлын албаны 160 орчим албан хаагч, орон нутгийн 150 гаруй иргэн нийт 320 гаруй хүн ажиллаж байна. Төмрийн нэг аюултай хуур ажлын зэрэгэл өндөр байгаа энэ үед иргэд та бүхэн амралт аялал цугаалгаар явахдаа ногоон бүсэд зорчихдоо ил задхаа гал төлөхгүй байх. Асаасан гал, шүдэн тамхины галыг бүрэн унтраах, халуун үнс нурмыг ил задхаа асахгүй байж, ой хэрийн төмрөөс урьдчилан сэргийлэхийг онцгой байдлын ерхий газраас анхааруулж байна. Мексикийн нэгдсэн улсын Канкун хотноо 5 дугаар сарын 22-ноос 26-ны өдрүүдэд зохион байгуулагдсан гамшиг эрслийг бууруулах дэлхийн чуулганд шатар сайд хөрөлсөх онцгой байдлын ерхий газрын дарга бригадын генерал Бадрал Нарын бүрэлдэхүүнтэй Монгол улсын төлөөлөгчд оролцоод ирлээ. Тус чуулганд 189 орны төрийн болон засгийн газрын тэргүүн, сайд, парламентын гишүүд, нэгдсэн үндэсний байгууллагын дээд түвшний байгууллага, эрдэм шинжилгээний байгууллага, иргэний нийгэм, залуучуудын байгууллагын 7000 гаруй төлөөлөгч оролцсон юм а. Дэлхийн улс орнууд гамшиг эрслийг бууруулахаар зөвлөлдөн цугласан энэхүү чуулганы үеэр Монгол улсын шатар сайд хөрөлсөхөд нэгдсэн үндэсний байгууллагын манлайлагч төрийн төшөө өргөмжлөлийг гардуулсан юм а. Энэхүү өргөмжлөлийг гардуулсан нэгдсэн үндэсний байгууллагын ерхий нарийн бичгийн даргаын тусгай төлөөлөгч Роберт Гласер шатар сайд хөрөлсөх нь өөрийн эх орондоо онцгой байдлын албыг бэхжүүлэх, гамшигын эрслийг бууруулах салбарыг хөгжүүлэхэд жинтэй хувь нэмэр оруулж ирснийг нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс өндрөөр үнэлж манлайлагч төрийн төшөөгөр өргөмжлөлөө. Монгол улс Азийн бүс нутгийн болон олон улсын хэмжээнд гамшигын эрслийг бууруулах бодлого тодорхойлоход манлайлах үүрэгтэйгээр оролцох болсны илэрхийлэл юм а гэж онцлон тэмдэглэлээ. Онцгой байдлын ерхий газрын харьяа хувьсгал тэмцлийн Ахмад Зүтгэлтэн Хурандай генерал Ардынгийн нэрэмжид Цэргийн гавьяаны Улаан төвийн одонд Авар тусгай ангийн түүхт 50 жилийн ой тохиож байна. Анх 1967 оноос манай улсын тэргүүлэх зэрэглийн бүтэц байсан төмөр замын бүтээн байгуулалтанд гар бие оролцож, Ардын армийн төмөр замын тусгай батальоноос Авар тусгай анги хүртэлх түүхэн замлыг туулахдаа тус ангийн албан хаагчид техникийн холбогдолтой осол, үер, цацраг, хиймийн хордолт, гоц алдарт өвчин, ой хэрийн төмөр зэрэг гамшиг ослын хөнөөлийн голомтод ам бие үл хайрлан зүтгэж ирсэн. Инхийн цагтаж улс их орны аюулгүй байдал, ард иргэдийн ам нас, эд төрөнгийг аврах хамгаалах үүргээ нэр төртэй өнгөнчээр биелүүлсээр ирсэн үе үеийн аврагч дайчдын эр зориг алдар хавьяаг үнэлж баршгүй юм а. Тусгай ангийн аврагчид Япон улсад болсон цунами, Орос Албаны улсад дэгдсэн их төмөрийн голомтод ажиллан нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах ажиллагаанд тогтмол оролцдог болсон нь Монголын аврагчид олон улсад өрг гүйцэтгэх чадвартай гэдгийг хэдийн харуулж чадсан юм а. Эр зоргийн бахархал энэ цагийн мандалал болсон аврагчдын арын үйс үеийн үед тасралтгүй үргэлжилж суу алдраа мөнхөд дуурсгаж явахыг хүсэн ерөөё. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагчийн нэрэмжид тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудын дэнд цогцолдог марш тактик тусгай бэлтгэлийн зарчлалгаар тэмцээн 6 дугаар сарын 8-аас 9-ний өдрүүдэд болно.
Тус тэмцээнд онцгой байдлын албаа төлөөлөн оролцож байгаа баг тамирчдыг онцгой байдлын үрхээ газрын дарганы удирдлага хүлээн авч хүндэтгэл үзүүлэн баг тамирчдаа баяр хүргэн тэмцээндээ амжилт гаргахын оролцохыг хүсэн өрөөж сэтгэлийн дэм урам зориг хайрлалаа. Марш тагтах туслах бэлтгэлийн цогцлбор тэмцээнд онцгой байдлын албаа төлөөлөн оролцож байгаа баг тамирчид та бүхэндээ онцгой байдлын албаны нийт бий бүрэлдэхүүний өмнөөс амжилт хүсье. Аврагчид та бүхний цог хэмээр үргэлж дээшээ гаж онцгой байдлын албаны яруу алдар бадарлахгүй. Онцгой дуудлага нэвтрүүлэгтэй хамт байсан танд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяр тавцгачтай.